Travelish International Institute нь нийслэлийн ахлах болон дундаа ангийн сурагчдын дунд эсээ бичлэг болон илтгэлийн уралдааныг энэ сарын 6-наас 20-ны хооронд зохион байгуулсан. Тус тэмцээнд нийслэл хотод байгаа улсын болон хувийн хвшлийн нийт 50 гаруй сургуулийн сурагчид оролцсон. Үүнээс ихний 10 шилдэг сурагчдыг шалгаруулж, илтгэлийн төрлөөр дахин шалгаруулж, шагналт байруудыг тодруулсан юм а. Шилдэг 10 сурагчдад хобби болон монтурк, орчлон, нийслэлийн 33 дугаар сургуулийн хөвгдүүд шалгарсан байна. 1-р хооронд шалгарсан сурагчид iPhone 6 гаруйц болон Travelish International Институтийн хилний ангийн нэг төвшөнд 100 үн төлбөргөө суралцах хэрэгээр шагнах юм байна. Энэхүү уралдаан маань хоёр шат үе шаттайгаар явсан. Нэгдүгээрт эсээ бичих шат, хоёрдугаарт илтгэл тавих шат гэсэн нийт хоёр үе шаттай. Тэний эсээ бичих шатандаа бид нийт 53 ахлах сургууль оролцсноос бид шилдэг 10 хүүхдийг шалгуулж авсан байгаа. Okay, and out of the 10, we... Илтгэлийн уралдаанд бид тэнцэн 10 хүүхдэд орж авчруулсан. Эдгээр хүүхдүүдээс биш эхний 3 байрыг бид тус бүр шагнасан. 1-р байр iPhone 6, мөн 100% Raffles англи хэлний сургалтанд үнгүй сурах. 2-р байр 50% өнгөлтөө англи хэлний сургалтанд сурах. 3-р байр 30% хөнгөлтөөр англи хэлний сургалтанд сурах тус шагналаар бид шагнасан. And the third prize got 30% scholarship.